За бид бүхэн Монголын хувцас дэвлэх ургааны уран баримлчин уран зураач Монгол Улсын Төрийн Сургуульд урлагийн гавьяч төлөвт дүүрэн эрдэнэ нутгийн баримлыг үзэж байна. За энэ одоо үндэсний ихээ угуулзаар хийсэн энэ баримл. За сансрын одон гарагтай одоо зөөрлөж одоо хийсэн баримл байгаа. Ер нь бол зөвнөлт зохиол маягийн үүссэн одоо юм сэтгэл төрүүлэхээр хийсэн юм баримл байгаа. Ер нь баримлын утас чанар бол сансрын хаалга гэсэн нэртэй баримл байгаа. Ер нь бол хүний уурга тарих, хүний өөрийнх нь мэдээллийн сан бол сансар өгтрөгийн ертөнц юм а гэдэг би бол энэ баримл дээр аруулсан байгаа юм. За баримлын нэр болохоор сарны энэ сэлгэсэн нэртэй баримл байна.